Hi guys. За, тэгэхээр өнөөдөр миний нэг өдөртөө танилцах влог ингээд эхэлж байна. За, тэгэхээр би өнөөдөр жоохон хожимдож бичлэгээ эхэлсэн ч гэсэндээ миний өдөр яг одоогоор эхэлж байгаа гэх юм уу? Тэгээ би өнөөдөр яг нэгэн дуугаар эхлүүлье гэж бодлоо. On my phone. Энэ бол мэдээж Taylor Swift-ийн дуу. Мэдээж Taylor Swift-ийн дууг сонсож ил өнөөдөр эхэлнэ шүү дээ. Мэдээж өглөө босоод ус уух хэрэгтэй. Марго унтаад байгаад байна. Манай дүү. За, босоорой, босоорой, босоорой. Wake up. За, одоо нэг нүрээ будангаал тухтай жоох юмнууд ярьж авъя гэж бодлоо. За, би одоо ажилдаа явах гэж байна. За, тэгээд одоо эхлээд нүрэндээ бэсэ түрхэнэ. Би бол нэг аймар будгийн тийм багс энэ тэр ашигладаггүй, зүгээр шууд ингээл хуруугаараа л энэ бол шууд бүгдийг нь болгочихдог, бүтээчихдэг. За, тэгэхээр би ер нь бол сургууль гэрийнхээ ойролцоо багшийн ажилд орсон. Миний та нар сонирхгүй л та. Гэхдээ би энэ кремийг ер нь бол ашигладаг. Гэхдээ хоёр өөр өнгө байгаа биз. Нэг, хоёр. Тэгээ би өнөөдөр бол хоёрыг ашиглах шийдлээ. Одоо миний арьс жоохон тогтворгүй юм шиг байдалтай байгаа болохоор би жоохон бор талтай өнгөтэй кремийг сонгож будаж байна. За, би багш болсон байгаа сэтгэгдэл гэх юм бол та нар одоо миний ер нь сургууль дээр өнгөрөөх юуг үеийг харж байгаад тэг ямар байгааг маань мэдчихгүй дөө. Тэгээ мэдэхгүй, би жоохон сургууль дээр хичээд утас мацаараа бичлэг хийж чадахгүй ч магадгүй. Тэгээд ер нь л мэрсээр харуулахыг хичээнэ. Багшлагын хамгийн гоё юм нь <coughs> хөөрхөн хөөрхөн шавь нартай байна гэдэг чинь аймар хөөрхөн юм билээ. Гоё юм билээ. Манай шавь нар ингээд нэг тийм гэнэт гэнэт юмнууд өгдөг. За, би авах авахгүй байх бас аймар хэцүү. Жишээ нь энийг өөрөө зүүчихсэн гэнэт надад авчиад өгсөн. Тэгээ би орш мэдээж шинэхэн төгсөгч гэсэн нүдээ будчихдаггүй бол миний ажлын цаг болох гээд би яг 10:20-оос ажилдаа одоо 10 цаг болж байна. 10:20-оос би 5 5-ын гээд орно. Маа аймар соронзлогдож байна. Орхи. Би ажил дээр ирсэн байна. Зураг цогцтой 710 гэсэн үү? За, би энэ архив яаж хийгээд байж байна. За, баярлалаа. Удахгүй завсарлал одоо 2 цаг байна. За, ойлголоо, баярлалаа. Би бичлэг хийж байгаа. Тийм байгаа. Би нэг найз залуутай кофе идэх юм. Манай найз залуугийн кофе аймар гоё шүү дээ. Та американо юм уу? Би л ууж чаддаггүй байсан. Тэгээд тэр манай найз залуу болохоор би тэрнээс ууж чаддаг болсон. Тийм. Яргаагаа л уугаад гэх байхгүй юу? Аймар олон бичлэг хийж байна. Тамдлаа тамдлаа. Аа. Энэ маргад номын эрдэнэ хоёрыг хол суулгаарай, тэгэхгүй бол зололтоо гэж. Маргадан аанаа. Номын эрдэнэ аанаа. Тэр номын эрдэнэ маргадан. За, би одоо цаг 10 цаг 13 минут болж байна. Тэгээ яг Ярмын гэрт ирээд жоохон юм татсан хэвлээ гэж байгаа. Тэгээд одоо дөрж гарч ирж байна. Манай шавь нарын өгсөн үсний төлөлт. За, одоо би энэ бол гэр лүү харих гэж явна. Хэсгийн эц рүү. Ярмаас.. Одоо мичаа такси бариад явчихна. Такси, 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 таксараа, таксараа, таксараа. Дугаарсан болсон байгаа юм. Та бүхэн аль шалгалтыг манай байранд орж ирсэн байгаа юм. Дараа Би гэртээ ирсэн байна. Гэртээ ирсэн байна. За маргааш өглөө их архивтай, архивын ажилтай. За тэгээд одоо нүүрнийхээ бүтээгдэхүүн хадгалах хэрэгтэй. За оронд ороход бэлэн болсон байна. Гэртээ ирсэн чинь манай хоёр унтаж байна. Нүүрнийхээ бүтээгдэхүүн ойлгож байна. За ингээд нүүрнийхээ бүтээгдэхүүн ойлгож байгаад унтаж амрах хэрэгтэй. За болж шиг л доо. За тэгэхээр өнөөдөр миний энэ өнөөдрийн миний нэг өдрийн өдөр. Миний нэг өдөр ингэж дууслаа. За тэгэхээр миний нэг өдөр нэг иймэрхүү болоод дуусдаг, өнгөрдөг. Тэгэхээр амар онц содон юм байхгүй. Тэгсэн нэг бас нэг муу уйлах юм ч бас байхгүй. Тэгэхээр тиймэрхүү өнгөрдөг.